Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн их олон хүүхдэд өргөтлөгөөсөн эцэг эхэд тэтгэмж олгох тухай болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн халамжийн тухай хуульд нэмэрт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурал 2017 оны 2 дугаар сарын 9-ны өдрийн нэгдсэн хуралдаанаа хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороо 2017 оны 20 дугаар тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх бэлтгэл ажлыг ханган санал дүгнэлтийг төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Мөхцэцэг, бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Ёо Баатар Бэлэг, Дээ Гамбулт, Им Оюун Чимэг, Цогцолма, Эс Эрдэнэ болон Холбогд бусад албан тушаалтнууд орж ажиллаа. Монгол Улсын нийт хүүхдэд өрхийн 16 орчим хувийг өргөтлөгөөсөн ганц бий их эцэгтэй өрх үзэж байгаа бөгөөд тэдгээрийн амжиргааг дэмжих тэтгэмж тусламжийн хэмжээ бага, хууль эрх зүйн зохицуулалт хангалтгүй байна. Тухайлбал Монгол Улсын хөдөлмөрийн хуулиар амарцны болон ээлжийн амралтаа эдэлсэн 0-3 хүртэлх насны хүүхдэд их эцэгт хүсвэл хүүхэд асарч чөлөө олгож ажлын байрыг нь хадгалахаар заасан боловч хүүхэд асарч байх хугацаанд нь ямар нэгэн цалин тэтгэмж олгодоггүй байна. Олон хүүхдэд ганц бие эцэг эхийн хувьд хөдөлмөр эрхлэх боломж хязгаарлагдмал, орлогын их бүсүр багтай, олсон орлого нь амжиргаанд нь хүрэлцдэггүй тул хүүхдэд өсгөн бойжулах боловсрол эрүүл мэндийн үйлчлэгэнд бүрэн хамруулахад хүндрэлтэй байдаг. Иймд Монгол Улсын засгийн газрын 2016-аас 20 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт 3 хүртэлх насны хүүхдэд ээжүүдийн нийгмийн баталгааг сайжруулах цалинтай ээж хөтөлбөр өргөтлөгөөсөн эцэг эхийн нийгмийн халамгааллын хуулийг тус тус батлан хэрэгжүүлнэ гэж тусгасан билээ. Цалинтай ээж хөтөлбөр өргөтлөгөөсөн эцэг эхийн нийгмийн хамгааллын асуудлыг сайжруулах хүрээнд жирэмсэн болон хүүхдэд хасарч байгаа ээжүүдэд тэтгэмж, ихэр хүүхдийн болон өргөтлөгөөсөн эцэг эхэд тэтгэмж тус тус олгох зохицуултыг тусгасан, их олон хүүхдэд өргөтлөгөөсөн эцэг эхэд тэтгэмж олгох тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас санаачлан боловсруулсан байна. Хуулийн төсөл жирэмсэн эхэд 5 сартаагаас эхлэн төрөх хүртэлх хугацааны тэтгэмж, 0-3 хүртэлх насны хүүхдэд эхэд хүүхэд асарсны тэтгэмжийг сар бүр 3 болон түүнээс дээш хүүхдэд өргөтлөгөөсөн эцэгэхэд улирал бүр тэтгэмж олгохоор заажээ. Тухайлбал төсөл тусгасан жирэмсний эхийн тэтгэмж сар бүр 40 мянган төгрөг, 0-3 хүртэлх хүүхдэд асарч байгаа ээжэд сар бүр 50 мянган төгрөг, 4 хүртэлх насны 2 ихэр хүүхдэд тус бүр 1 удаа 100 төгрөг, 3 түүнээс дээш ихэр хүүхдэд тус бүр 1 удаа 300 төгрөг, 3 болон түүнээс дээш хүүхдэд өргөтлөгөөсөн эцэг ихэд удирд 1 удаа 240 мянган төгрөг тус тус олгохоор тооцсон байгааг байнгын хороо бүхэлд нь дэмжиж байгаа болно. Тус байнгын хороо 2017 оны 5 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулж хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс болон Улсын хурлын гишүүдээс гаргасан сануудыг нэг бүрчлэн хэлэлцэж дараах сануудыг нэгдсэн хуралдаанд оруулж байна. Төслийн 0-3 болон 0-3 хүртэлх насны гэсэн томьёонуудыг хууль зүйн эрх зүйн дагуу ялгаатай байх тул томьёолуудыг жиглэн насыг тодорхой болгох, төсөл тусгагдсан хуулийн хамрах хүрээг өргөжүүлэх, уг хууль болон холбогдох бусад хууль тогтоомжид заасан болзол шалгуур нөхцөлийг хангасан Монгол Улсын иргэн, Монгол Улсад хууль ёсоор байн оршин суудаг гадаадын иргэн харьяалалгүй хүн амрагдах эрхтэй байхаар өөрчлөлт найруулах тухай зэрэг зарчмын зөрүүтэй саналыг гаргалаа. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг нэгтгэн томьёолж та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, их олон хүүхдэд өргөтлөгөөсөн эцэг эхэд тэтгэмж олгох тухай хуулийн тухай болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлого соёл боловсролын шинж ухааны байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.